Өнөөдөр байдлаар 100 алийн барилгын материалын захад Сүхбаатар дүүргийн татварын элтэст бүртгэлтэй 800 гаруй эргэн аж ахуй нэгж барилгын материалын худалдаа үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. За үүнээс үүдэн тус бүсийн хөрс агарын бохирдол, их зэргийн бохирдолтойгоос гадна 29116 дугаар тусгай сургуулийн 153 сурагчдад хийсэн цусны шинжилгээгээр 60.1% нь хар туглаг илэрсэн байна. За гэсэн ч энэ бүх эрсдлийг үл тоон барилгын материалын худалдаачид 100 айлаас нүүхгүй гэсэн байр суурьтай хэвээр байгаа байлээ. Өнөөдөр сүүлийн 5 жил, 7 жил энэ гадаа худалдаа наймаа чинь гарчлаа. Энэ хаанаас зөвшөөрөл өгөөд байгаа? Хаанаас хяналт тавиад байгаа? Энэ аюулгүй байдлыг чинь хэн хангаж ажилуулах гэдэг байна? Энэ төр, энэ нийслэлд бид нэр одоо яг ингээд журам сахиулж хянаж байгаа улсуудын хувьд энэ удамж талбай эмх замраагүй байдлыг цосооё. Энийг инх замбраатаар орчин үеийн стандарт өгөх юм. Барилгын материалын үйлдвэрлэлийн барилгын материалын төвүүдэд бий болгоё гэсэн ийм л зорилго. Ачлаараа тэр ил задгаа худалдаа байгаа асуудал бол тэр бидний асуудал биш. Тэнд байж байгаа энэ цагдаагийн байгууллага, тэр засаг захиргааны байгууллага тэдний ажил хий. Тэр улсуудаа өөрсдөө зэгсэл. Бид нар тэрийг шин зэгслэх ямарч үүрэг ирэх үгэд үүрэг байхгүй. Зөвхөн баруун талдаа 204 оо дэлгүүр байна. Зүүн талдаа 133 байна. Ингээд одоо 378 дэлгүүрийн асуудал яг зүгээр нэгэн хэн нэгэн дарга ингээд гарч ирэнгүүтэй л одоо нүүлгэн гэдэл гинц сэрж байгаа юм шиг ингээд яриад ахын бол цохимжгүй. За түншлэн Сүхбаатар дүүргийн 10, 11, 12 дугаар хороо буюу хотын А зэрэглэлийн бүсэд барилгын материал худалдаалж үйлдвэрлэл эрхэлж байгаа худалдаачид барилгын хог хаягдлаа арчуулахгүй оволж орчноо бохирдуулахаас гадна за тус бүсэд ил задгаа худалдаа эрхэлж байгаа холбоотойгоор хулгай дээрэмт онол гарах нь эрс ихссэн тухай Сүхбаатар дүүргийн засаг дарга хэлж байна. Өнөөдөр та бүгд мэнд бизнесээ эрхлээд явж хахад та бүгдийн эрх ашиг хөндгөдгүйгээр юм хийгдээд яваад байна гэж бас ойлголт бас бишээ. Энд амьдарч байгаа 11 дугаар хороо, 10 дугаар хорооны иргэдийн эрх ашиг жишээ хөндгөлөөд байна. Энд маш их хог хаягдал, одоо барилгын зах, за энэ хог хаягдал, энэ дахин төлөлт үнэхээр бүрт хамтлаа автлаа. Энийг шийдвэртэй авах хэмжээ авч өгөөч. Энэ бүгдийн нэг хэсэг нь энэ 100 айлын барилгын материалын энэ одоо замбрааг, энэ замбрааг үйл ажиллагаа явуулж байгаа нэг хэлбэр нь юм байна. За хэдийгээр худалдаачид 100 айлаас нүүхгүйг зүтгэж байгаа ш нийслэлийн өдөрлөгүүд үүсээ дутаж байгаа дээрх нөхцөл байдал дээр үндэслэн 3 үе шаттайгаар 100 айлгыг нүүлгэх төлөвлөгөөгөө хэрэгжүүлнэ гэсэн юм а. За ингэхдээ 1-р үе шатанд Улсын бүрсгэлийн ерөнхий газрын зарим чиглүүргийг дүүрэг болон холбогдох цэгүүдэд шилжүүлэх, барилгын материалын шин зах нээх, ил задгаа хоол хүнс барилгын материал зархыг хориглох стандартын шаардлага хангаагүй газар түүцэг буулгахаар төлөвлөжээ. За харин 2-р үе шатанд 5-аас 8-р сард явган болон автоцамын нэвтрэх чадварыг нэмэгдүүлэх, 100 айлын замыг өрөх 4-с 6 игнэ болгох, нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний дагуу орчны тогтцолд гэрэлтүүлэхийг сайжруулах, дахин төлөвлөлтийн дагуу дэд бүтцийг сайжруулж шинжлэх төлөвлөгөө боловсруулж ажиллах юм а. За харин 3-р үе шатыг 2018-аас 2020 оны хооронд мэрэгжлийн хяналт онцгой барилга байгуулах хэмжээ хяналтын хэлтсээс гаргасан дүгнэлтийн дагуу шаардлага хангахгүй хуучин барилгуудыг нурааж нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний дагуу барилгажуулах төлөвлөгөө гаргаад байгаа юм байна. Тод мэдээнд уянга шүрэнсэх.